За, сайн байцгаана уу? Энэ өдрийн мэнд. Өнөөдөр бид нар 6 тооны онол буюу Пифагорын тооны онолын талаар ярих гэж байна. А хэрвээ та бүхэн 6 номер дээр төрсөн бол анхаарлаа наашаа хэсэг хандуулна уу. Тэгэхээр тооны 6 онол гэж яг юу гэсэн үг юм бэ гэхээр бол энэ гариг ертөнц, хорвоо ертөнц тоон дээр суурилсан байдаг. А та зарим тохиолдолд нэг тоог, тийм үү? Давтаж харагдаад байдаг. Та ингээд толгойнд чинь, тийм үү, нүдэнд чинь тоо орж ирэхээс гадна тэр нь давтагдаад байдаг. Одоо 5, 6, бүр 7 хоног ч юм уу, бүр тэр тоо чинь давтаж харагдаад, тийм үү, байгаад байдаг. Тэгэхээр тэрний учир нь юу гэсэн үг юм гэхээр энэ гариг ертөнц зарим тохиолдолд одоо сахиус ч гэж ярьдаг, хажууд асарч ханддаг. Тэр нь одоо юм уу, эсвэл миний хувьд гариг ертөнц нь тантай бас одоо харилцах гэж мэдээлэл өгөх гээд байдаг. Тийм болохоор энэ Пифагорын онолыг судлах бол маш чухал. А манай Монгол улсад бол одоо энэ талаар бол нэг ч ном алга. Одоо орон 6% ч гэсэн нарийн тайлбарсан ном ч алга. Тийм байна. За, тэгэхээр бид 6 номероо ярьж эхэлье. За, тэгэхээр 2001 оны 1 сарын 1 гээд аваад үзье. Энд нэг хүн төржээ. Тэгэхээр энэ тоонуудыг бүгдийг нэмнэ. Тэгэхээр 5 гэж тоо гарч байна. А хэрвээ таных одоо хоёр оронтой тоо гарвал одоо 14 ч юм уу те. Тэгэхээр 1 дээр нэмэх нь 4, 5. Тийм үү? Тэгэхээр яагаад тэгэхээр 1-ээс 10-ын дотор байх ёстой. 1-ээс одоо 9-ийн дотор 10 гээд эргээд 9 бол 1 болдог. Эд өөрсдийн удирдагч гаригтай. А 11, одоо 33, 55, 88, 99 гэх тоонууд бол цаашаа бүр нарийн утга өөр орчуулгатай байдаг. Тэр бол тусдаа хийх бичлэг. Тэгэхээр 6 номерын талаар ярья. За, 6 номерыг бол сугар гариг удирддаг. Одоо сугар гариг бол 4, 6, 8-ын тооноор бол хоорондоо ээлтэй 4, 6, 8. А эд бол материалын ертөнцтэй холбоотой. Эд дагаварсан. Сүнслэгээс бас нэлээд тийм зайтай тийм хүмүүс байдаг. За, тэгэхээр сугар гариг гэж хэллээ. А эд хүмүүс эдгээр одоо тоонд төрсөн хүмүүс маш тийм гэрсэг хүмүүс байдаг. Гэрсэг, одоо гэртээ ингээд одоо тийм үү гэрсэг гэрээ их тийм одоо сайхан зохицуулж одоо тогтчуулдаг. А 6 номер төрсөн одоо айлд орж ирэхэд бол тэг цэцэг ногоотой, тийм үү? Тэг гэр нь гэрээ их тийм маш чимэглэх дуртай. Маш сайхан хоол хийж чаддаг. Одоо 2 номер бол одоо асарч одоо халамжилдаг бол 6 номер бол гэрсэг гэрээ их тийм одоо тийм сайхан зохицуулдаг. Эдгээр бол мөн адил 6 8 сугар гариг бол бас бизнесийн салбар дээр бол эдгээр бол тийм одоо ресторан ч байдаг юм уу? Одоо эсвэл одоо тийм ямар нэгэн одоо хоолны ч юм уу салбар дээр эдгээр байдаг. Талх ногоо, талх одоо үйлдвэрлэх ч юм уу. Тийм хүмүүс ихэвчлэн маш тийм гэрсэг хүмүүс энд төрсөн байдаг. Аа, тийм ба. За, түрүүн би хэллээ 2 4 6 8 гэсэн байгаа. 6-гийн 4 бол 8 2 бол маш тийм дотроо хүсэл тэмүүлэлтэй байхад бол 6 нь бол арай бас нэг нөгөө хоёроо бодох нь бол дундаж талын. А эд бол биелээ материаллаг, а мөн чөлөөт цагаараа эдгээр одоо байгальд их гарах дуртай. Байгалаас одоо өөрийн гэсэн тийм эрчим хүч эдрээ бас авч чаддаг. А эд бол бас сүнслэг ертөнц рүү их тийм ойр байхгүй бол бас заримдаа тэрнээсээ тасраад материалын ертөнц рүү их орчих гээд байдаг. Тийм байна. За, маш товчхондоо бол ийм байлаа. Анхаарлаа хандуулсанд баярлалаа. Баяртай.